За сайн байна уу. За Амирлал Бясалгалын Төвөөс одоо та бүхэнтэйгээ дахин уулзж байгаадаа баяртай байна. За өнөөдрийн ярих сэдэв маань бол үл хүлээх үе гэдэг сэдвээр ярих гэж байна. За хүлээлт ер нь бол хүний амьдрал бол тэр чигээр хүлээлт дотор л ороод дуусчт юм байна л да. Тэгэл хүүхэд бол нэг хүлээлтэд байдгүй. Нөгөө жоох хүүхэд чинь тийм юмыг маш хурдан сурдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр хүлээлтийн сэтгэл тийм төсөөлд орж ирээг байт юм байна л да. Жоох хүүхэд. Тэгэхээр энэ төсөөлөл чинь тэгээд сэтгэлийн идэх хийлэл одоо ямар нэгэн юм руу идэх хийлж байгаа энэ сэтгэлийн чанарууд бол яг жинхэнэ одоо тухайн зүйлийг агшинда шууд хүлээж авах нь саад болоод байдаг юм сэтгэлийн одоо төлөвүүд юм байна л да. Тэгэхээр хүүхэд тийм нэг байдгүй. Тэгэхээр хүүхэд юмыг маш хурдан сурдаг. Тий, маш хурдан сурдаг. Тий. Тэгээд хүүхдэд нөгөө хүлээлт гэж юм байдгүй. Тэгэхээр хүнд тэр нөгөө хүлээлт гэдэг зүйл орж ирсэн цагаас эхлээл хүн амьдралаа хүлээлтээр л дуусгачдаг л юм л да. За нэг ямар нэг юм болно. Одоо ирээдүйд тийм юм болно. Тэгвэл сайхан болчихно гэдэг ч юм уу. Ингээл хүлээсээр угаал нэг мэтгэд амьдрал дууссан байдаг. Тэгээд хүлээх гэдэг сэтгэл бол яг өөрийгөө бас яг нэг тийм бодит агшныг яг бодитоор нь хүлээж авахгүй байгаа байхгүй юу? Тий. Хамгийн гол зүйл нь. Тэгээд яг одоо байгаагаа ингээд нөгөө хүлээж авахгүй шүү дээ өөрийгөө. Бас л нөгөө өөрчлөх тэгээд өөрийгөө голсон одоо өөртөө сэтгэл дундуур байгаа эрэл хайгуулын сэтгэл байхгүй хүлээлт гэдэг чинь. Тэгээд хүлээлт нөөрэ нөгөө сэтгэлийн бас нэг тийм хүсэлтэй холбоотой л да. Хүсэл одоо ингэж ирээдүр ингэж тэмүүлсэн нэг тийм хүсэл орж ирснээрээ хэзээч одоо гүйцэгдэшгүй тийм сэтгэл штэ хүсэл гэдэг чинь тийм ээ. Хүсэл ихэдвэл хясал ирнэ гэж үгтэй штэ тий. Тэр чинь үргэлж нөгөө бодит биш. Хүсэл гэдэг чинь нөгөө ирээдүй цаг руу ингээд сэтгэл оюунаа шийдчихээр бодит одоо энэ агшнаа гэд гийчж байгаа байхгүй хайчж штэ. Тэгэхээр ирээдүй цаг руу оюун санаагаа ингээд шийдчихээр ирээдүй цаг руу бүх юм тэмүүлэхээр яг нэг агшны дараа нэг минутын дараа бид нар юу тохиолдохыг мэдэхгүй шүү дээ. Яг нарийнда тийм үстэй тий. Гэтэл бүр хэдэн жилийн төлөвлөгөө энэ гаргадаг байхгүй юу. Тэгээд хэдэн өдрийн төлөвлөгөө энэ гаргадаг. Яг багш нар бол одоо гэгээрсэн багш нар бол ямар ч төлөвлөгөөгүй амьдардаг. Яг ер нь бол тийм одоо нэг тийм үннээр амьдардаг хүн гэх юм уу да тий. Хорвоогийн нэг тийм үнэн мөн чанараараа амьдардаг тийм улсууд бол ердөөсөө тийм юу байдгүй. Хүлээлт хүсэл гэж юм байдгүй. Тэгэхээр тийм хүмүүст одоо нөгөө тийм хүмүүсийг нэг хорвоогоос ангижирсан гэж үздэг байхгүй. Яагаад хорвоогоос ангижирсан гэхээр тэд нар чинь хүсэл төсөөлөл одоо ирээдүрөө ингээд тэмүүлж байгаа. Тэр нь юунаас үүсэж байгаа гэхээр өнгөрсөн цагийн дурсамж нь одоо өнгөрсөн цагийн дурсамж тэр дурсамж нь айдас одоо янз бүрийн тийм сэтгэлийн гунигл тийм юмнууд нь шүү дээ. Тэгэхээр тэр юм дахиад надад тохиолдож магадгүй гэдэг тийм айц байдаг байхгүй хүний арын шинд. Гэтэл тэр өнгөрсөн юм чинь дахиад давтагдсан чи яг тэрүүгээрээ давтагдахгүй л дээ. Уг нь бол гэтэл эго боёо хүний оюуха юу гэж боддог вэ гэхээр өнгөрсөн цагийн тэр зүйл яг тэгээд надад дахиад давтагдвал яана гэж айдаг байхгүй юу. Тэгээд ирээдүйн цаг руугаа санаа зовнил үүсгэждэг. Тэгээд өнгөрсөн ирээдүйн хоёрын хооронд ингээд савлж хүний сэтгэл амьдэрдэг л гэсэн. Тэр өнгөрсөн цаг бол өнгөрцөн учраас худлаа байдаг байхгүй юу. Бодит биш. Ирээдүй бас ирээг учраас бодит биш шүү дээ. Тэгэхээр яг бодит цаг хугацаа чи яг одоо энэ агшин байхгүй юу? Хамт байж байгаа. Таны гарт таны амьдрал байна гэдэг чи энэ байхгүй юу? Та өөрийнхөө хувь зайг л өөрөө шийднэ. Ямар ч агуу борхон, ямар ч агуу одоо юу гэдгийг гэгдэх хин нэгэн таны хувь зайг шийдэхгүй байхгүй юу? Өөрөө өөртөө гэрэл бол гэдэг чи ийм утгатай. Тэгээд гэхдээ нөгөө хүний мөн чанар өөрийнхөө хувь зайг гартаа авах л байна шүү дээ тий. Өөрийнхөө хувь зайг яг энэ агшинд л өөрийгөө ингээд төсөөлөлгүй ирээдүйн цаг руу тэр хүсч тэмүүлсэн тийм зүйлгүйгээр одоо яг энэ агшиндаа өөрийгөө туйлынаар нь мэдэрч
анхаарал хандуулж энэ агшин бодит агшнаасаа агшны хооронд хөвөрж ингэж амьдэрдэг. Тэгэхээр тийм хүнд бол нөгөө төсөөл гэдэг юм байхгүй болчих юм байна. Хүсэл гэж юм байхгүй болно. Тэгээд хүлээлт гэдэг юм зогсчт юм байна. Хүлээлт байхгүй болчихно шүү дээ. Тэгэхээр яг өөр дээр ингээ бууж ирнэ гэсэн үг. Тэгэхээр тийм хүн чинь нөгөө үүлийн үрг болчихж байгаа байхгүй. Үүлийн үргөө. Үүлийн үр гэдэг юм чинь нөгөө сэтгэл төсөөллийн хөврөл байгаа даа шүү дээ, тийм ээ. Сэтгэл төсөөллийн хөврөл байгаа даа гэсэн үг. Сэтгэл нь үйлдэл болж гарч ирээл дахиад давтагдаал ингээл нэг тийм механик юмд яваад байна гэсэн үг байхгүй юу. Бодит одоо амьдралыг яг бодитоор нь маш гоё тийм анхилгаар нь сайн мэдэрч чадахгүй л байна гэсэн үг тийм. Тэгээд яг өөрийнхөө тэр мөн чанарыг олсон улсууд бол нөгөө энэ сансраас гитчдэг гэж байгаа. Энд нөгөө 6 төрөл гэж яриад байдаг шүү дээ тийм. Энэ сансрын 6 төрөл дотор бол эргэлдэх шаардлагагүй чөлөөлөгддөг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр үйл үргөө үйл үрээс чөлөөлөгдөх нь байна. Гэтэл өөрөө ийм маш энгийн байгаа сте тий. Тэгээд яг одоо ер нь бол бүх багш нар яг өөр дээрээ бууж ирээл хүний өөрийн мөн чанарыг л олж ирсэн байгаа байхгүй. Хүлээлттэй дууссан цагт. Сэтгэлийн чанар бол үргэлж хүлээж байдаг, үргэлж хүсэж байдаг. Заавал ингээд л нэг юмыг хайгаад идэг. Гэхдээ гадагшаал хайгаад идэг. Харин хайхаа болох юм бол хайхаа хайж байгаа зүйл нь өөрхөн дотор байгаа байхгүй тий. Тэгээ хайхаа болонгууд нөгөө өөр дээр нь байж штэ тий. Өөрийгөө хайх хэрэггүй зүйл байсан юм байна гэдгээл бүгд мэддэг юм байна л да. Тэгээд яг одоо бидний энэ хичээл бол яг л тэрийг л ингээд ойлгох хичээгээд штэ тий. Хайх хэрэггүй маа гээл тий. Үйлдэх хэрэггүй маа, хүлээх хэрэггүй маа гэл тий. Тэгээд бурхан багш бол яг 6 жил маш их тийм одоо хүлээж исэн байгаа хгүй. Нэг ямар нэг юм хайж исэн тий. Тэгээд 6 жил өөрийгөө их зовоосон байгаа шүү дээ. Хатуу жил яаныг идлээл. Тэгээд хайгаад исэн, хүсээд исэн тий. Эцэстээ бууж өгсөн байгаа хгүй. Хүлээх хэрэггүй юм байна гэдэг. Юу ч хүлээх хэрэггүй юм байна. Хүлээлт гэдэг чинь ямар нэг юм хувирах гэдэг шүү дээ. Нэг юм хайгаад байна. Тэгэхээр ямар ч хайх юм гадна талд байхгүй юм байна. Юу ч хүлээх хэрэггүй юм байна гэд одоо 0 цэг дээр өөрийгөө авцрахгүй буцаагаад хүлээхэн болоод яг тэр хүлээхэн болсон тэр агшинд өөрийгөө ойлгосон байхгүй, онсон байхгүй. Өөр дээр ирж тэр хүний мөн чанар одоо ямар байх хэвтэй тэр мөн чанарыг таньсан л гэсэн үг тий. Лавци гэдэг хиттийн бас их гэгэрсэн багш мөн бас маш их бас юм хайжсэн байгаа юм л да. Тий. Тэр амар амгалан тий тэр ад жаргал гэж яг хүний мөн чанар гэж яг юу юм бэ гэдгийг маш их хайсан байгаа. Тэгээд ер нь бол бүх гэгдэнгүүд тэгэл хайсааргаас үлдээ бууж өгдөг л байгаа байхгүй юу. Тэгээ багш нар хэлдэг байхгүй чи бууж өгөх хүртэл хай. Тэгээд дараа нь чи үнэмлэхүүдээ бууж өгөл чамд ирэн тэр үед чи өөрийгөө олно. Гэтэл хүн пад гэд өөрийгөө ингээд нэг бууж өгч амархан чаддгүй юм байна л да. Чадахгүй байгаа байхгүй. Энэ үүлийн өөр энэ сэтгэлийн төсөөл энд ноёлуулсан ингээл нэг үүмэрсэл нөхөр байт юм байна л да. Тэгэхээр хамгийн гол тань мэдгүй чи өөрөө тэр нэг хайсаргаад хайгчгүй юм байна гэдгээ бүрэн гүйцэд ойлгон гот тэнд нэг юм болдог. Өөрийгөө олдог юм хана шүү дээ тий. Нөгөө айлаас ирэхээр авдраа уудл гэж автранд нөгөө юм байгаа байхгүй тий. Тэгээд лавцгийн хайсаар гол сүулдэ тэгээ баг нэг тийм цөхрөл маягийн юмд хүрээд тэгээд нэг модны дор суужсэн байгаа юм. Тэгсэн чинь нэг навч унж байгааг харсан юм байл да. Навч ингээд ая зөнд ингээд дош унж байхгүй. Ая зөндөө ямар ч хүчлэлгүйгээр аяндаа өөрөө унж штэ навч. Тэгээд тэрийг хараад хүлээх хэрэггүй юм биш гэдгийг л ойлгосон байгаа байхгүй. Юу ч хүлээх хүсэх хэрэггүй юм байна. Ая зөндөө өөрөө энэ оршихуд бууж өгөх хэрэгтэй юм байна. Гүн гүнзгий бууж өгөхгүй, гүн гүнзгүйгээр бүх одоо энэ хүлээлтэд зогсоох хэрэгтэй байсан юм байна. Би энэ оюун санаанд л одоо тоглолцсон юм байна шүү дээ гэдгийг л ойлгоол. Тэгэл үнэмлэхүй хүлээлт зогссон тэгэхэд үнэмлэхүй мөн чанар дээр унсан байхгүй юу. Лавцгийн. Тэгээд мөн энтхийн бас гэгэрс их багш оошоогш бас хэлсэн байдаг шүү дээ. 21 наснд бас гэгэрсэн байгаа юм л да. Тэгээд мөн бас маш их хайсан. Тэгээд маш олон жил бүр маш багасаа бясалгаж байсан. Тэгээд одоо тэр юм маш их хүлээж хайж исэн байна шүү дээ. Нэг өөрийн мөн чанараа. Тэгээд
сүүл тэр нэг 21 наснда бүх юмыг орхисон байгаа юм бас. Хүлээхээ болсон, хайхаа болсон. Тэгээд маш хүн дээр өөрийгөө бас багш нар зовоож исэн байхгүй юу? Мацаглах, биеэ ингээд зовоож исэн, хоол идэхгүй байх, сахилдыг барих. Энэ бүх юмнуудаа эцэст нөгөө хайх хэрэгтэй болдог, орхих хэрэгтэй болдог. Гэхдээ тэр хүртэл бас нэлээд явах хэрэгтэй байгаа юм л та. Тэгээд хойшоогш яг 7 хоногийн өмнө гэгэрхээс 7 хоногийн өмнө бол нөгөө хүлээлтээ зогсоосон байгаа байхгүй юу? Тэгээд өөрийгөө маш их хоолн дээр энэ маш их тийм хатуу дихтэй байсныгаа болоод өглөө сайхан цайгаа уугаад, кофегаа уугаад тий. Тэгээд энгийн тийм жирийг амьдрал руу орчихгүй юу, хэмнэл рүү. Тэгсэн чинь нөгөө ойрхон байдаг тийм ойр тойрных нь улсууд гайхсан гэж байгаа байхгүй юу. Нөгөө айхтар их бясалгал гэгээр л хамаг юм хайчлаа энэ хүн та чи юу болов гэдэг. Тэгээд ашаагш тэр тайвшрал руу гүн ирсэн байгаа байхгүй юу. Нөгөө өөр дээр ирсэн байна шүү дээ. Ямар ч юм хүлээх шаардлагагүй юм. Би яах гэж ингэж өөрийгөө зовоосон юм болоо гэд. Бүр ингээд тайвшраад юу ч хүсэхэ болоод, юу ч хүлээхэ болоод маргааш бүр яг 1 секундын дараач юу ирэхтэр санаа зовхгүйгээр ингээд гүн тайвшрал дээр ирсэн гэсэн үг. Гэхдээ энэ тайвшралыг ухаарах, энэ тайвшрал дээр ирэх шалтгаан нь өөрөө маш их идэх хийлэл тэр нэг өөрийгөө зовоож исэн байхгүй юу тий. Тэр байгааг бол бас энэ ирэх боломжгүй дээ. Энд чинь нөгөө шалтгаан үр дагаврын хууль яг л нэг ийм процесс байхгүй юу. Нөгөө хүн заавал нөгөө юмыг хичээж ээж дараа нь юмыг ойлгодог тий. Тэрэн шиг. Тэгээд тэгсэн чинь л яг нэг биеинд нь хувирал явагдаад эхэлсэн гэж байгаа байхгүй юу. Хувирал явагдаад эхэлсэн. Тийм. Тэгээд 7 хоногийн дараа гинт бие нь маш их тийм өөр ирчмээр дүүрээд тэгээд гэгэрэл төрсөн гэж байгаа байхгүй тий. Тэгээд ер нь бол үнэмлэхүү хүлээлт төгсөхөд үнэмлэхүү хүнд аз жаргал баяр баялт баясгалан гарах хайлгаж салгиж эхэлдэг байгаа. Аз жаргалтай эхэлдэг цаг эхэлдэг тэр үед. Ер нь бол тий хүний өөрийн дотоод мөн чанараа олсон хүмүүс бол энергийг үрдгүүл юм билээ л дээ. Ямар ч тийм энэ сэтгэл өөрөө үйлдэгч төлөвтэй байдаг. Сэтгэлээр үйлдээл эхлэхээр энерги байн гадагшаа урсаж яадаг. Тэгэхээр хүн нөгөө тамирдж яадаг, ядарч яадаг юм байна л да. Тэгэхээр тэр дотоод өөрийнхөө мөн чанарыг таньсан улсууд бол үнэмлэхүү өөр дээр ирсэн улсууд бол ямар ч зүйл рүү харсан тийм салалтайгаар харддаг юм байна. Одоо тусдаа хардаг гэсэн үг. Одоо тийшээ чиглэж харсан ч тийшээ хит чиглэж одоо энерги урсгадгүй л гэсэн үг. Гэтэл хүн яадгүй гэвэл нүд маш их тийм эзэрхийг тийм эрхтэн байхгүй. Нүдээр харах төдийдөл маш их өөрийн дотоод эрчим энерги гадагшаа урсгаж яадаг гэсэн үг байна. Тэгэл нэг цоорхой сав шиг хүн бол өөрөө маш их энерги үйлдвэрлэгчтэй. Энерги үйлдвэрлэгч. Гэтэл тэр маш их тэр энерги өөрт нь ингэж хоригдлагдаж орж ирж байхад тэр энерги гадагшаа сонсохуйгаараа үрж байна. Тэгээд энэ харахуугаараа үрж байна, гадагшаагаа цацруулж байна тий. Тэгээд бодол оюун санаа ингээ орж байгаагаараа ингэж яаж байна. Одоо нөгөө уурлахыг бол битгий уурал гэж ингээл багш нар маш их хэлдэг шүү дээ. Тэр чинь ямар учиртай гэвэл хүний одоо маш их энерги алддаг тийм том чанаруудын нэг нь өөрөө уур байгаа байхгүй юу. Яг нарийнда нөгөө уурлах нь өөрөө нэг тийм буруу зүйл бас биш л дээ. Гэхдээ нөгөө уурынхаа эрчмийг тэр чигээрээ уур гэдэг эрчим гарч ирэхэд тэр хүчрхэг эрчмийг тэр гадагшаа ингээд атомын бөмбөг шиг шийддэг тал асуудал нь байгаа байхгүй юу. Гэтэл тэр мөн чанартай хүрсэн тийм хүн болвол тэр уурлах эрчим гарч ирсэн ч гэсэн уурыг гаргадаг. Гэхдээ нөгөө эрчмээ гадагшаагаа тэгээд цацруулдаг. Одоо хин нэгэнд алддаггүй ч гэдэг юм уу тийм ээ. Зүгээр л тэр эрчмээр тоглоо сурчт юм байна л да. Хэрэгтэй үед нь гаргаж ирээл эгогоор гаргаж ирээл одоо ноён удагт бол их догшин хүн байсан шиг тийм их догшин ширүүн хүн байж л дээ. Их догшин ширүүн тийм хайрын мөн чанартай байж тийм. Гэхдээ ноён удагт бол эрчмээ ердөөс үрдгүүл гэсэн байгаа байхгүй юу. Уур эрчмийг зүгээр сүр хүчийг гаргаж ирж ашигладаг болохоос биш. Тэр эрчмийг хэн нэгэн л бол гаргаж яадаггүй тийм. Тэгээд юу гэд юм бэ? Хүн өөрөө ингээд нөгөө маш их тийм юмыг хүлээж авдаггүй маш их хүсэл тэмүүлэлтэй байдаг учраас үргэлж өөрийгөө дорой байдлаар өөрийгөө ингэж хүлээж авч байд юм байна. Тэгээд хүний мөн чанар бол одоо таны гэр бүлд энэ бүр ингээл нарийн ярих юм бол өөрийн гэр бүлийн хүмүүжил ингээл нийгмийн хүмүүжлээс маш их шалтгааллах гэдэг байхгүй хүн гэдэг.
гэр бүл дотор нь нэг сайхан эерэг хүн байхад тэр гэр бүл их гоё болно. Нэг л сөрөг уйтан хүн байх юм бол тэр хүүхэд тэр гэр бүлдээ ингээл нөлөөлж яадаг, нийгэмд нөлөөлж яадаг. Гэтэл би саяхан бас нэг тийм юм сонслоо л да, тийм манай нэг дотны тийм найз дотных нь гэж боддог. Тэр их маш их нээлттэй сэтгэлтэй их итгэмтгий тийм хүн л дээ, их гоё итгэмтгий. Гэтэл том багш одоо тийм хүн шинжлэх ухааны гэх юм уу да тийм багш хүн тэр хүүхдийн итгэлийг нь маш их тийм унгасан байлээ л дээ. Унгажээ тий. Тэгээд их санаагаар унсан байгаа байхгүй юу тэр хүн. Гэтэл тэр хүн өөрөө ингээд маш их итгэж штэ, тэр хүнд итгэж जैन. Гэтэл тэр хүний итгэлийг одоо нам унгаж байгаа байхгүй цаад хүн. Гэтэл тэр хүн яагаад гэж байгаа юм гэхээр тэр хүний өөрийнх нь мөн чанар тийм байгаа байхгүй юу. Юунд ч итгэдэггүй. Өөрөө дотроо маш их тийм тэмцэлтэй оюун ухааны ингээд айхтар тийм зовлон дотор л оршиж байт юм байна тий. Тэгээд тэр өөрийн тэр хамгийн гол нэг хүн өөрөө ямар байна тэрийг хүнд гаргаснаар хүнийг маш их гэмтээд юм байна. Тэрийг ойлгох хэрэгтэй байхгүй юу. Тэгээд нөгөө хүнийг гэмтээснээрээ нөгөө хүн чинь хүнд итгэлгүй болж байгаа байхгүй юу. Хүнд итгэж чадахгүйгээр болж гэмтэж штэ. Тэгэнгүүт одоо жоохон ялах хүүхэд ингээд их итгэмтгий байдаг штэ. Ингээл нэг бишүрхдэг хүүхэд гүүжрээл ингээл тэврээл ингээл хөлнөөс барайл нэх хөөрхөн. Гэтэл тэр хүүхэд ингээл тэр хүнийг ээж аав шиг тэгж хайрлж ямар ч гэмгүй ариунаар итгэж гүүжирж яхад шууд тэр хүүхдийг түлхэж унагадаг ч юм уу. Өнгөл босоод хүүхэд уйлна штэ тий. Тэгэл дахиад нэг хүнд магадгүй ингээл гүүжрээл итгээл тэр хүнийг хүлээж тэврээл авахад тэр хүн дахиад ингээл түлхэх юм бол дараа нь 3 дахь удаа хүн дээр ирэхгүй байхгүй юу. Тэгээд тэр хүүхдийн нандин ариун гоё чанарыг эвдэж байгаа байхгүй юу. Хорвоод итгэх тийм гоё тийм чанарыг үгүй хийж байгаа байхгүй тий. Тэгээд тэр хүүхэд цаашдаа тэгэл тиймэрхүү байдлаар хүмүүжих суурь нь тавигдж штэ. Гэтэл хүүхдийг ер нь хүнийг ингэж л нөлөөлдөг юм байна бусдаа. Тэгэхээр хүн нөгөө талаараа тэр хүн яагаад тийм байгаа юм бэ гэхээр өдий хүртэл өөрийгөө таньж мэдээгүй л байгаа даа. Хичнээн том доктор профессор болсон ч гэсэн яг үнэхээр үнэнхийн хүний дотоод мөн чанар өөрийгөө хүлээж авах, ойлгох тэр зүйлийг огт ойлгоогүй байгаа юм а гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн нийгмийн боловсрал бүр хүүхэд гэлтгүү тэр чигээрээ одоо бүх төвшний хүмүүсийн оюун санаанд энэ өөрөө чухал юм байна. Өөрийгөө ойлгох, өөр дээрээ бууж ирэх, бусдыг хүндэтгэх, өөрийгөө хүндэтгэх те энэ зүйл бол их чухал байт юм байна. Тэгээд яг би тэр найзаагаа жоохон тайвшруулсан л да. Тэгээд маш их тийм итгэл нь алдарсан байгаа байхгүй юу. Итгэл нь маш их алдарч тэр хүн дотроо ингээд маш их хэцүү болсон байна тий. Тэгээд хэрвээ тэр хүн тэр одоо тэр нарийн ярих юм бол бүр дотоод чакранууд нь гэмтэл үүсгэж байгаа байхгүй юу. Тэгээд хэрв гэмтэл үүсэх юм бол тэр хүн дараа нь хүн болгонтой тэгж харьцах юм бол тий нийгэм тэр чигээрээ тийм сөрөг тийм байдлыг үүсгэж эхэлж байна гэсэн үг шүү дээ тийм ээ. Сөрөг байдлыг үүсгээд тэгээд хэцүү тийм байдал үүсгэж байна гэсэн үг юм. Тэгэхээр нөгөө талаараа ганцхан хүн ч гэсэн өөрийгөө засаж залруулж сэтгэлээ их аятайхан тал руугаа чиглүүлэх юм бол тий маш их тийм аятайхан болноо, гоё болно гэсэн үг тий. Тэгээд зингийн бас нэг багшийн нэг хэлсүү байдаг л да. Би дэлхийг засахыг хичээсэн гэдэг. Тэгээд хичээж дэлхийг засаж чадахгүйгаа мэдсэн гинэ. Тэгээд за тэгвэл боли их улсын эх орноо одоо засыг хөгжүүлэе гэж хичээсэн. Улс эх орныг хөгжүүлэх гэж хичнээн тэмцсэн боловч бас чадаагүй болсон. Тэгэхээр н ах дүүнэрээ өөрчилж чигээд үтсэн. Бас болоогүй. Эцэст нь өөрийгөө өөрчлөе гэд үтсэн чи өөрийгөө өөрчилж чадсан гинэ. Гээрсэн гинэ. Тэгсэн тэр үед хөгшөрцөн байсан гинэ. Тэгээд би маш залуухнаараа эхлээд би өөрийгөө засцсан бол өөрчилсөн бол бүхнийг өөрчлөх байсан байж та гэж маш их харамсан гэж. Тэ. Тэгэхээр өөрийгөө л өөрчлөх юм бол бүхнийг өөрчлөх юм байна л да. Тэгэхээр нэгхэн хүн эерэг болж, нэгхэн хүн зөв болж маш их өөрийгөө хүндэлж, өөр дээрээ бууж ирэх юм бол бусдтай маш өөрөөр харьцаж эхлэх нь байна шүү дээ, тэ. Тийм за тэгээд хүлээлт гэдэг сэдвэл хэдүүлээ уг нь яриад байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр хүлээж одоо өөрийгөө хүлээж авахгүй юу ч одоо
Хүлээлт гэдэг сэтгэлийн нэг мөн чанар нь юу байна? Өөрийгөө одоо яг одоо энэ агшинд яг буй байгаагаар нь хүлээж авч чадахгүй нэг тийм хийсвэр бодит бус ямар нэгэн тийм юм болно гэдэг тийм найдвар горилго төрүүлээд байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр сэтгэл нь л одоо яг хүнийг бодитойгоор нь энэ агшинд амьдруулах тэр бодит харилцаанд одоо саад болдог хуурал үүсгдэг гэсэн үг. Бодитойгоор тэр хүн амьдарч чадахгүй хүлээгээд байна гэсэн үг шүү дээ, тий. Хүлээгээл байна гэсэн үг. Яг хүн бүхэн одоо яг өөрийнхөө дотор одоо ингэ бодох хэрэгтэй. За би юу хүлээж ийн гэхээр маш их юм хүлээгээ сууж байдаг байхгүй. Нэг л их юм хүлээгээл байдаг. Тэгэхээр тэр хүлээж байгаа сэтгэлийн эрчим чинь өөрөө хүлээж байгаа тэр сэтгэлийн эрчим чинь яг өөрийн чинь одоо энд нь тайван суулгадаг гэсэн үг байхгүй. Тайван яг сайхан ингээд одоо хаана юу хийж байгаа тэндээ бүр ингээд нэг тийм амьдралыг таашааж, амьдралтай хамт байж, бүх юмтай үнэнч байж. Одоо хүлээж одоо яг тэр юмыг хүлээгээд ямар нэг юм өсөн хүлээгээд байгаа хүн бол амьдралд үнэнч байж чадахгүй л гэсэн үг байхгүй. Бүх юм нь хуурмаг. Өөртөө үнэнч биш. Уулдсан хүнтэйгээ тэгэл хааш аашил ханддаг байхгүй юу? Ер нь бол одоо тэгэл амьдрал нэг тийм зүүд зэрэглээ шиг л хаа явсан газараа тэгэл нэг тийм. Тэгээ эндээс нөгөө хариуцлагагүй чанар гарч ирж байна. Тэгээ зүүдэн чанар гарч ирж байна, тий? Хүлээлт гэдэг зүйлээс. Тэгээд юмыг нэг тийм хайхрамжгүйгээр юмд ханддаг ч юм уу, тий? Одоо эндээс нэг газараас одоо нэг хүн гэрээсээ сургууль орё гэж бодъё л доо. Тэгээ сургууль дээр очиод яг нэг тийм чухал ажил хийх гэж байгаа гэдэг тийм юм бодолд төрчих юм бол хүн тэндээ очиод тэр хүлээлт үүсэж байгаа байхгүй сэтгэлдээ. Одоо тэнд очиод би тийм юм хийн гэд нэг чухал ажил хийн гээл өөртөө хүлээлт үүсгэнгүүт тэр хооронд нэг тийм сонин харилцаа үүсэж штэ. Тэгэл тэр хүн тэр сургууль орох хооронд нь өөрт нь юу учирсан тэр бүх юмнууд бодиттой биш харилцаа болчдөг байхгүй. Бүр гараал машин цугаал бүх одоо тэр үйл хөдөлгөөнүүд нь тийм тэрэн дээрээ тийм бодит агшнууд нь бодит биш байдаг. Одоо ойлгож байна уу тэр хүлээлтийн сэтгэл гэдэг нь штэ. Тэр ирээдүйн цаг руу оюун санаагаа шидчихээр тэр хоорондох орон зайн сургуулаас гэр хүрэх хоорондох орон зайн хаягдчихж байгаа байхгүй юу? Оюун ухаанд гээгдчихэж байгаа. Тэгэхээр тэр хооронд харилцаж байгаа тэр амьдрал шүү дээ. Тэр чинь тийм үстэй. Бүгд бодит амьдрал байхгүй юу? Гэтэл тэр хооронд амьдарч байгаа бодит амьдралаа хүн ухамсаргүй төлөвт өнгөрүүлчихдэг. Гэтэл тэр нөгөө ирээдүйн цаг дээр тэр сургууль дээр очиод ямар нэг юм чухал зүйл хийн гэдэг нь өөрөө хүртэл ухамсаргүй төлөв байхгүй юу? Тийм үстэй. Хийсвэр зүйл. Ингээд амьдралыг ингэж өнгөрүүлдэг хүн. Тэгээд хүмүүс ингэж өдөр болгоныг ингэж явсаар байгаа зүйлдээ нэг хүл гэдэг зүйл өөр дээр нь ирэх тэр үед л ойлгох юм байна л да. Хөөх би чинь яаж амьдрцсан юм бэ? Юу болчихвоо? Гэл бүх юм нурдаг юм байна л да. Нөгөө амьдралаараа хичээж байсан, бүтээж байсан тэр бүх юмнууд нь нурж эхэлдэг тий. Тэгээд Далай ламын бас нэг хэлсүү байдаг л да. Хүн маргаашийн төлөө амьдэрдэг тий. Гэтэл жинхэнэ амьдрах ёстой цаг хугацаа нь өнөөдөр байдаг. Тий. Тэгээд яг амьдрах ёстой цаг нь өнөөдөр байтал маргаашийн төлөө оюун санаагаа ингээд зориулцдаг тий. Тэгээд маргаашийн төлөө зориулсан учраас өнөөдрийнхөө амьдрал нь бодит биш болчдөг. Тэгэл ингэж явсаар бол маргааш гэж явсаар бол яг өнөөдрийнх нь энэ бодит амьдрал нь гээгдсээр бол тэгэл үхэл гэдэг зүйл ирдэг гэн хүн дээр. Тэгээ үхэл гэдэг зүйл ирэхэд хүн үхэж чаддаггүй. Яагаад үхэж чадахгүй байгаа гэхээр тэр хүн чинь амьдрч чадаагүй байхгүй. Бодитоор нь амьдрч чадаагүй учраас тэр хүн чинь үхэж чаддаггүй юм байна. Харин амьдрч чадсан хүн бол үхэж чаддаг. Энэ ертөнцид хорогдох юм байхгүй. Тэгэхээр хүн амьдралдаа нөгөө үргэлж үйлдэлүүдээ бүрэн гүйцэд дуусгаж одоо хийх хэрэгтэй юм байна л да. Тэгэхээр дандаа дутуу хийсэн үйлдэлүүдийн үйлдвэр гэдэг чинь тэр ч дээ хүний
хагас дутуу хийсэн үйлүүдийн үргэлжлэл байгаад байгаа байхгүй юу. Тэгээ өөд болохдоо л хүмүүс дандаа маш их харамсдаг. Тэгэл хэн нэгнийг өөд болох ч гэсэн хүн харамсаад байдаг. Яагаад гэдгийг тэр хүнийг хангалттай хайрлаж чадаагүй байдаг байхгүй юу. Яагаад би хайрлаж чадаагүй гэдэгтээ харамсдаг. Тэр хүн хизээж дахиж над дээр ирэхгүй гэдгийг мэдж байгаа учраас оюухан маш харамсалт хийгээд байдаг байхгүй юу. Гэтэл амьдрал дээр хүн бүх үйлдэлүүд нь ийм байдаг байхгүй юу. Хагас дутуу бүх юмыг ингэж л харьцдаг. Тийм тэгээд бурхан багшийн бас нэг тийм сургаал байдаг л да. Бурхан багш одоо тийм гэргитэн бусгийн шавнар байсан. Гэргитэн бус шавнар гэдэг нь бол гэрээс гарсан буюу энэ ертөнцийн амьдралаас одоо хөндөрсөн шавнар гэсэн үг. Гэргитэн шавнар нь бол одоо амьдралтайгаа хамт ихнэр хүүхэд амьдралаа авч явангаа бас одоо бясалгал одоо сургаалыг дадуулдаг, гэгэрлийг дадуулдаг шавнар гэсэн үг л дээ. Тэгээд гэргитэн шавнартаа бурхан багш ном айлтжсэн байгаа юм л да нэг удаа. Тэгээд одоо нөгөө хүлээлт хүслийг нь бурхан багш бас ойлгуулсан байгаа юм. Тэгээд за та нар одоо юу хүсэж байна гэж бүгдээр ингэсэн асуусан гэж байна. Тэгтэн л бүгд л хариулж л дээ. Одоо байшин гэдэг юм уу юу гэдэг ингээл бүх юмаа л хэлсэн. Тэгэхээр энийг ч гэсэн яг ингээд одоо яг бодож үзээрэй бас бясалгаарай заа. Яг өөрөө одоо яг юу хүсэж байна гэдгээ дотроо ингээд бодоорой. Тэнгүүт одоо юу хүсдгийг хүний хүсэл бас хязгаартай шүү дээ. Хүний хүсэл бас хязгаартай байдаг байхгүй юу? Тэр хүсэж байгаа юмнуудыг одоо за тийм юмтай болчлоо дараа нь яах вэ гэл. Тэгэл бурхан багш асуусан гэж байна. За одоо чи байшин толгойг хүсэж байна уу? За байшинтай болчвол яах вэ гэл. Тэгэл дараа нь бас нэг хүслээ хэлдэм биз дээ. Ингээл бүх хүслүүдээ хэлсэн чинь дараа нь хүсэл нь дууссан. Бүгдээрээ нөгөө юмтайгаа болцсон мэдрэмжийг авч штэ. Тэгсэн чинь дараа нь нөгөө сэтгэлийн тоглоом буюу нэг тим юмд орцсон байж штэ тий. Тэгээд тэр юмнууд нь дуусан гот жинхэнэ нөгөө бодитоор амьдралыг ингэж амьдралын үнэнтэй нүүр толж байгаа байхгүй юу. Одоо яах ёстой вэ гэсэн чи хүний мөн чанараар амьдрах ёстой юм байна гэдгээ бүгд ойлгож байгаа байхгүй юу. Тэгээд бүх юм ингээ хандчих юм бол нөгөө хүний хамгийн ад жаргал бол өөрөө өглөг буй юм байгаад байгаа байхгүй юу. Дуртай юмаа бас хийх, бусдад гоё сайхан зүйлийг түгээх байгаа байхгүй тий. Тэгээд бүгдээрээ дараа нь би тийм юм зүйл өгнө, хүнд тоцлмаар байна энэ гэл ингээд ийм гоё юмнуудыг ярьж эхэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь тийм үү. За одоо юу хүлээцгээх вэ? Явцгааж бусдад тусалцгаа. Бусдын гэрэлгээгээ болцгоо гэд гаргаж байгаа байхгүй. Яг энэ бодиттой юм зүйл. Тийм тэгээд яагаад би нөгөө хүсэл хүлээлт хоёрыг хамт яриад байна гэхээр энэ хүлээлт гэдэг зүйл чи өөрөө хүслэл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр хүсэл хүлээлт хоёр чинь бас л нэг зүйл байгаад байгаа. Хүлээлт дуусахад хүсэл төгснө гэсэн үг. Тэгэхээр хүсэл гэдэг юм өөрөө хийсвэр тэр нэг тийм зүйл дуусахад амар амгалан гэдэг зүйл хэрэг гэдэг нь шүү дээ тий. Хүслийг бас нэг багш хэлсэн байт юм аа. Хизээч та нар ингээ хойноос нь хөөцөлдөөд хизээч гүйцэхгүй тийм алтан ивэртэй буух юм аа гэж. Алтан ивэртэй буух ингээ өмнө зүхтааж явах гинэ. Тэгэл хойноос нь яг барьчих гал идэг. Тэгэл яг л нэг хэмжээт яваад идэг нэг ойрхон гар хүрчмээрч юм шиг. Тэгэл жоохон ойртон гутал жоохон цаашлаад байдаг. Ингээд хизээч барьж чадахгүйгээр амьдралыг дуусгадаг гүйцэгдшгүй зүйл бол өөрөө хүсэл юм аа тийм. Тэгэхээр хүсэл гэдэг юмыг танин мэдэж хүслийн ард гарна гэдэг нь бол үл хүсхүй л болж таарад байгаа юм байхгүй юу. Тэгэхээр хүслийг ойлгох тийм. Тэгэхээр саяхан бурхан багшийн айлдсан тэр бурхан багш бол үнэмлэхүй хүлээлт зогссон тэнгуут бурхан багшийн хүлээлт зогссоод хүсэл зогсонгууд энэ бүхнийг бэлэг ухаанаар харж байгаа байхгүй юу. Жинхэнэ хүний хөгжил эндээс эхэлдэг юм байна л да. Тэгэхээр бид нар бол нэг амирлал гэдэг зүйл дээр л хүрэх гээд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр амирлал гэдэг зүйл дээр хүрэх гэж байгаа л нэг аргуудын нэг нь өөрөө хүсэл зогсох буюу хүлээлт зогсгол гэсэн үг. Тэгэхээр одоо та нар сайн ингээд гэртээ бясалгаад үзээрэй заа юу. Хүслээ ингээд зогсоогоод хүлээлтээ зогсоогоод үзээрэй. Заа юу. Юу ч хүлээх маш их тийм хүсэл дээр л ингээд хүлээлтэл ингээл байж байгаа байхгүй хүн дээр. Одоо нэг юм зарах гэж байгаа тэр юм зарчвал сайхан болно гэл ингээл гэтэл өөрийн амьдрал нь хаягдж идэг хамгийн гол нь жижигхэн зүйлээс болоод маш том өөрийнхөө дотоод мөн чанарыг золиосолж идэг байхгүй. Тэгэл энийг ойлгож чадахгүй нүд нь ингээ хөшиг хаагдцсан. Тэгээд үхэл гэдэг зүйл ирэхэд л ойлгодог. Тэгтээ оройтцсан байдаг байхгүй. Оройтцсан байдаг. Тэгэхээр л хамгийн гол нь одоо ойлгох нь чухал байгаа байхгүй. Тэгээд Стив Джобс бас
хүн төрөлхтөнд маш хэрэгтэй зүйл хийсэн хүн л дээ тий. Одоо ингээд тэр компьютерыг бүтээгээл одоо тэрийг бүтээснээрээ одоо дээр үед бол одоо нөгөө маш их тийм жижигхэн одоо тийм нэг ганцхан ном гэхэд л одоо бүр маш олон тийм хуудасаар бичижсэн. Тэгээд номыг чинь одоо нэг цаас тэгээд нөгөө модоор гаргаж авах маш их одоо байгалыг сүлдчихсэн байна шүү дээ тий. Тэгээд тэгэхээр энэ компьютер үүснээрээ бол байгалыг маш их хамгаалах тийм боломж үүссэн. Маш их мэдээллийг жижиг юмд багтаахтай. Тэгээд энэ дэлхийд хүн төрөлхтөнд бол Стив Джобсыг хийсэн тэр гавьяа бол маш их өндөр л дөө. Тэгээд бүх насаараа өөрийнхөө дуртай ямиг бас хийсэн. Тэгээд тийм компьютерыг бүтээж хүн төрөлхтөнд бол маш их тийм авсаархан мэдээллийг хүлээж авах хурднаар хүлээж авах тэр боломжийг өгсөн л доо. Тэгээд гэхдээ Стив Джобс ч өөрөө их бясалгаач хүн байсан баг штэ. Бясалгал хийжсэн, зингээр бясалгаж исэн байна. Тэгээд цагаан хоолтой байсан. Бас их тийм сонь нөхөр байсан байлээ л дээ. Ер нь бол бас нэг тийм сайхан тийм хүн байсан байлээ. Өөр өгөгдөлтэй хүн байсан тий. Тэгээд хамгийн сүүлд Стив Джобс нөгөө өвдөөд тий, өвчнөр өвдөөд тэгээ хэлсэн байдаг шүү дээ Стив Джобс. Хамгийн гайхалтай зүйл бол өвчтний ор юм байна гэж. Тэгэхээр тэр үед нөгөө бусдын төлөө ингэж явсаар гад нөгөө яг өөрийгөө л орхицсан байсан гэдгийг л ойлгосон байгаа байхгүй. Тэгээд хамгийн эцэст нь маш их хөдөлмөрлсөн ч хүл гэдэг зүйл ирэх гэж байгаа. Тэгээд өөр дээрээ бууж ирсэн ба шүү дээ. Нөгөө нэг хүсэл тэмүүлэл хүлээлт өөрөө маш их хүлээлт өөрөө амьдралын турш өөрт нь хүлээлтээр явцсан ба шүү дээ. Тэгээд Стив Джобс өнөөдөр юу гарах бол гэдэг дэлхийн хүлээлт. Тэгээд дэлхийн хүлээлтийн бас нэг талаараа золиос болсон гэдэг өөрөө дараа нь ойлгосон байгаа байхгүй юу. Өөрийгөө орхицсан байжээ. Тэгээ өөрийнхөө хүсэл тэр хүлээлтээр хит өөрийгөө ингээд орхицсан байсан байна тий. Тэгээ яг гайхамшигтай байна гэж Стив Джобсын одоо шинэ нээлтүүд одоо шинэ тэр програм юу гэдгийг компьютеруудыг нь хүлээж аваад алга ташаал тэрүүгээрээ урам аваад тий. Эгоноос баясаж байгаа штэ тий. Тэгээд сүүлд нь тэр нөгөө өвчтэй байхдаа орон дээрээ сууж байхдаа ямиг ойлгосон байгаа байхгүй юу. Маш их гадагшаа хандаж амьдралаа зориулсан байж би өөр дээрээ ирж өөрийгөө судлах өөртөө байх цаг хугацаа гаргаагүй байна. Тэгээд хамгийн нандин зүйл нь тэр өвчтний ор санагдсан байгаа байхгүй. Их юмыг ойлгуулсан ба шүү дээ тий. Өвчтэй байх үедээ тэр өвчтний ор гэдэг бол маш их амьдралыг хэлсэн байна, ойлгуулсан байна тий. Тэгээд ер нь бол гол санаа нь бол Стив Джобсын хэлэх гээд байгаа сүүл тэр өөд болохоос өмнө хэлсэн гол тийм санаа нь юу байсан юм бэ л дээ. Би амьдралаа бусдын төлөө хэд гадна тал руу зориулаад би өөрийгөө гээсэн байжээ. Гэвч их харамссан юм байл л дээ. Их харамссан тий. Өөрийгөө анхаараагүй юм байна гэдэг. Тийм. Тэгээд нэг сурвалжлагч нэг тийм эмчээс сурвалжлага авсан байна л да. Тэгээд тэр эмч бол дандаа тийм яг найдварг болсон өвчтөнгүүд баг ирдэг тийм тасаг байж л дээ. Тэгээд тэр эмч бол үргэлж одоо өөд болохоос өмнө хүмүүсээс юм асууж исэн байна. Тийм. Тэгээд тэр улсууд юу гэж хэлж исэн бэ гэхээр ингэж хэлж исэн гинэ. Хин нэгний хүсэлт хүлээлтээр биш өөрийн хүснээр амьдрсан ч болоосэй гэж хэлж исэн гинэ тэр улсууд. Тэгэхээр сая энэ Стив Джобсын жишээ л байгаа байхгүй. Дэлхийн хамгийн агуу улсууд бүгд л ийм байдалд хүрч исэн байгаа байхгүй. Хин нэгний хүсэлт хүлээлтээр амьдарч исэн. Тэгээд өөрийгөө орхиж исэн. Тэгэл хамгийн сүлд мэддэг. Тэгэхээр хамгийн агуу чанар бол өөрийгөө тань мэдэх, өөрийгөө олох. Тэ? Байгаа байхгүй юу? Тэгээд хүн бүрийн хамгийн түрүүнд хэлдэг хариулт нь энэ байлаа гэж байгаа байхгүй юу? Энэ байлаа. Амьдралд нь дуусах тэр мөчөд эргээд харахад тэр үед ганц удаач бол өөрийнхөөрөө шийдэх нь яав даа гэсэн бодол өөрөө ирэхгүй орж ирдгээ гэж. Ганц удаач бол өөрийнхөөрөө шийдэх нь яав даа гэдэг бодлууд маш их орж ирдэг байсан ба шүү дээ тэр улсуудад. Бусдын хүлээлтээр тэ бусдын хүсэл зоригоор ингээл амьдралаа дуусгацсан байдаг тэ. Учир нь бусдын хэлсэн анхааруулга сануулгаас шалтгаалan мөрөөдлөө биелүүлэх олон боломжийг алддаг байсан гэж. Эцэг эхнэр нөхөр үр хүүхдийнхээ хүлээлтэнд эзэн болохын тулд өөрийнхөө хүслээр байж чадаагүй хамгийн харамсмаар зүйл байсан гэж хариулж ирсэн гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ өөрөө яг бодит үнэн багхгүй юу? Тэгэхээр хүн яг тэр үхэл гэдэг зүйл нүүрэн дээр нь ирсэн байх үед ингээд хөшиг ярагдаад
өөр дээрээ бууж ирээд хүлээлт хүсэл бүх юм дуусах үед ойлгох биш, яг одоо л энэ бүхнийг ойлгох хэрэгтэй цаг үе ирчээд байна гэсэн үг байхгүй. Одоо амьдралаа ийм л болох хэрэгтэй л гэсэн үг тийм. Тэгээд хүн хизээ өөрийнх нь эцсийн мөч эрхийг мэдэж байх үедээ бусдын бодол санааг жинхнээсээ хамаархаа болдог гэж. Тийм байгааз бусдын сэтгэл бодолд тааруулж амьдрах хэрэггүй л гэсэн үг байхгүй юу? Тэ? Тэгэхээр бусдын одоо сонирхол, бусдын тэр санаа бодолд таацуулах гэж амьдрал саргаад өөрийгөө золиослоод өөрийнхөө мөн чанарыг таньж мэдлэхгүйгээр ингээ амьдралыг өнгөрүүлсэн байдаг юм шүү дээ. За тэгэхээр үхэл гэдэг зүйл ирэхэд хүлээлт 100% дуустдаг байхгүй юу? Тэгэхээр хүлээлт гэдэг зүйлийг хамгийн гол үнэмлэхүүд нь одоо зогсоох, тэгээ өөр дээр нь маш хүчтэйгээр унгаж өгдөг тэр зүйл бол үхэл гэдэг зүйлийг мэдрэх мэдрэмж байхгүй юу? Тэгэхээр үхэл гэдэг зүйлийг яг эренгүүт нь мэдэрж байгаа тэр хүмүүсийн үг нь маш үнцэнтэй байдаг байхгүй юу? Тийм. Тэгээд яг өөхөх гэж байгаа хүний хамгийн сүүлийн үгийг сайн сонс гэдэг үг чинь энтэй холбоотой байхгүй юу? Тэр хүний бүхэл бүтэн амьдралын 60 жил, 70 жилийн амьдрал парагдаг байх шүү дээ. Тэрийг базаад ганцхан үгэнд өгүүлбэрт хэлдэг. Маш үнцэнтэй юм байдаг тийм. Үнэн дээр маргааш биднийг үхэл хүлээж байгаа чинь билүү хинч мэдэхгүй шүү дээ гэж байгаа байхгүй тийм ээ. Тэгэхээр яг муу амлах гээгүй шүү. Ер нь бол тийм. Гэхдээ энэ нь өөрөө бодиттой энэ зүйлийг ингээ бодох хэрэгтэй байдаг. Бодиттой зүйлийг тийм. Тэгээд ер нь бол одоо уламжилт буддын шашны багш нар бол хамгийн гол одоо номын амьдралыг ойлгох, ансны үхэл мөнхөсийг ойлгох хэрэгтэй л гэж хэлсэн байхгүй тийм. Үхэл мөнхөсийг ойлгох хэрэгтэй тийм. Тэгэхээр маргааш бид нар амьд байхаа мэдгүй шүү дээ. Ер нь бол тийм ээ. Тэгэхээр өнөөдөр л зөвхөн бидний амьдрал байвал яах вэ? Тэгэхээр өнөөдөр л миний амьдрал байгаа бүх хүлээлт зогсно үстэй. Маргааш одоо энэ дэлхийн ертөнцөөс явах чинь билүү гэж бодох юм бол түүнийг сайн ойлгож, түүнийг үнэхэрийн туйлын нар мэд танин мэдэж амьдрч чадах юм бол өнөөдрөөр амьдрах нь шүү дээ. Өнөөдрөөр амьдрах юм бол хүний хүсэл зогсно, хүлээлт зогсно. Тэгэхээр хүн өөрөө өнөөдөр маш аж аргалтай амьдрах байхгүй юу? Өнөөдрийнх нь амьдрал туйлын аж аргал болно. Хүн бүхэнтэй уулзахад л тэвэрмээр, тийм ээ? Түүнтэй ингээд гоёор ярилцмаар. Тэг хамгийн гол нь үнэн бодит байдаг байхгүй юу? Тэр нөгөө мөн чанараа олсон багш нар ийм байдаг. Маш үнэн бодитойгоор амьдрдаг нь ийм учиртай юм. Хэн нэгэн би ингээ хэлчихвэл эмзэглэх болов үгүй болов санаа зовдөг. Ийм ариун чанар дээр амьдрдаг байхгүй юу? Тэгээд ийм ариун чанараар өдөр болгон ийм гоё хэлий гэсэн үгээ айхгүйгээр хүнд хэлж өөрийгөө хуурахгүй, өөрийн мөн чанараараа амьдрсан энэ улсууд жинхнээрээ л амьдралын мөн чанар утга учир чи энэ байхгүй юу? Ажиргал чи энэ шүү дээ. Тэ ажиргал чи энэ ингэж л ажиргалтайгаар амьдрах өгөгдлийг бидэрт өгсөн юм аа. Тэгэхээр тэгж амьдрах хэрэгтэй. Таны амьдрал өнөөдөр л байна. Өнөөдрийн амьдралыг та төгс болгох юм бол маргааш амьдрал чинь төгс байна. Туйлын зорилго гэж байдаг бол зорилго чи өнөөдрийн амьдралыг л болгочих. За юу ч бодох хэрэггүй. Тэр маргааш нөгөөдрийн яг ерөнхий төлөвлөгөө гаргаж болно л доо. Ерөнхий төлөвлөгөө. Гэхдээ төлөвлөгөөнийхөө хэд золиос нь олж болохгүй гэсэн үг байхгүй юу? Тийм үстэй. Тэгэл маш олон лектрүүд бол зорилгоо 50 инг тэг гэж яриад байдаг. Гэтэл яг нарийн жинхэнэ дорн дахны хүн ухааны одоо их сэтгэгч нарын философч одоо тийм одоо тэр ноён хотогт байдаг юм уу? Тэр багш нарын хамгийн гол үзэл баримтал бол өнөөдрөөрөө төгсвэ. Өнөөдрөөрөө төгсвэ гэх юм бол маргааш чинь төгс болно. Тэ? Бүр нарийн ярих юм бол чи нэг одоо энийг бясалгал хийж одоо бүгдээрээ хэдүүлээ дадуулах юм бол их багаас нь дадуулах хэрэгтэй байдیں۔ Заа яа. Тэгэхээр өөрийгөө ингээд анзаар. Би нэг 5 минут амьдрий гэж тий. Одоо яг энэ хөлд орж байгаа хүүхэд шиг л амьдрах хэрэгтэй байхгүй юу? 5 минут би амьдрчий. Тэгэл бодлоо ажиглаа л гэдэг байхгүй юу? Одоо би тэгэхэд л 5 минут хүн амьдрахад хэцүү байдаг байхгүй юу? Нөгөө олон төлөвлөгөө нөгөө өөрийг нь иш тишээл авч яваад байдаг байхгүй сэтгэл оюун. Өө чи тэрийг хийх ёстой штэ. Энийг хийх ёстой штэ гэл. Гэтэл тэр чигээр ингээ аваа явцсан зүйл тэр нөгөө үхэл гэдэг зүйл ирэх талах болчдөг байхгүй нөгөө эго чи бүгд байхгүй нөгөө амьдралынхын турш чи энийг хийхгүй болохгүй тэрийг хийхгүй болохгүй гэд зүгээр суулгадаггүй байсан эгонууд чинь үхэл гэдэг зүйл ирэх үед хаагуур орсон бүүмд хадны цагаар ороод алга болчдөг гэж байгаа. Тэгээд өөрөө ганцаараа л үлддэг бодит байдал дээрээ тий. Тэгэхээр
Яг энэ акшнда одоо энэ 5 минутыг амьдралаа. Тэ 5 минутыг амьдралаа. Туйлын нар нь үннээр амьдрцоор. Туйлын нар нь амьдраар би хэл сэтгэлээ яг энэ акшн та туйлын гоё зөв зөв байна гэдэг чинь өөрөө ариун байна гэсэн үг. Тэ? Тэгээд хитрхи бусдад одоо ингээд юу гэдэг юм ингээд өөрийгөө зориулж алдахгүйгээр өөрийгөө олж чадаагүй өөрийнхөө мөн чанарыг таньж мэдээгүй нэгэн бусдад тусалж чадахгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өөрийгөө эхлээд олох хэрэгтэй. Амьдрал сур, амьдралтай нэгд. Харин дараагаар нь амьдрч чадж байгаа бол тэртээ тэргүй аяндаа өглөгч болж эхэлнэ. Бусдад тэр арга замаа зааж өгнө. Тэгэхээр бусдад хэл нөлөөл, тийм ээ. Тийм. Тэгээд нэг тийм гоё чухал тийм санаа гэж цус орж ирэл алга боллоо. Тийм. За тэгээд юу вэ? Гэхдээ л хизээ юу болохыг хинч мэдэхгүй байхад аль хэдийнэ болоо дуусчихсан өнгөрсөн хамгийн амархан өөрчлөгдөх зүйлсийн нэг болох бусдын бодолд бүх сэтгэл эрч хүч энерги зарцуулах нь яг юуны төлөө юм бэ гэж боддог гэж штэ. Тий одоо бодогддгоо гэж нэг одоо ингээд өнгөрөхөөс өмнө хүн харин түүний оронд маргаашч бүх зүйл дуусчих мэдэх юм шиг зоригтой шийдвэр гаргаж өөртөө үнэнч байж энэ ертөнцийг орхихдоо сэтгэл хангалуун харамсах зүйлгүй байсныг хамаагүй жаргалтай биш гэж юу. Хэрвээ чи ч гэсэн өнгөрсөндөө харамсахыг хүсэхгүй байгаа бол одоогоор л амьдр. Харамсал гэдэг зүйлийг амьдралдаа байлгахгүй тулд зүгээр л хий. Яг одоо яамар бай түүнийг л хий. Хөвчлэн өнгөрсөн болоод тэр зүйлдээ харамсаад байдгаас биш чамд юу авчирсныг нь бодож үзээгүй байдаг. Өнгөрсөн зүйлийг өнгөрсөн цагт л бас ингэж өнгөрүүлж орхиж сурах хэрэгтэй л дээ. Тийм тэгэхээр хүн алдаанаас бас айх хэрэггүй. Алдаа чинь биднэрт туршлагыг авчирдаг. Илүү хөгжих бас боломжуудыг авчирдаг л да. Тийм. Тэгээд юмстэй хит зуралдах хэрэггүй байдаг. Тухайн мэдлэгийг авсан бол тухайн мэдлэгийг тэр үедээ хэрэгэлсэн бол дараагийн юмдаа өөрөө орхиж сурах хэрэгтэй гэдэг байхгүй мэдлэгийг. Мэдлэгийг хит эго оюун санаа ингэж аваад тэгээд түүнийг нь хийсвэржүүлээд одоо эго болгоод ингээ хүнийг бас төрөгдүүлэх гэдэг л да. Тэгэхээр нөгөө гол гаталсан бол зав хэрэгтэй штэ. Гол гатлахад л хэрэгтэй. Гэхдээ гол гаталчаад нөгөө заваа үүрээд яваад байх юм бол утгагүй штэ. Тэрэн шиг орхих газар нь маш хурдтайгаар орхиж сурах нь хүний хөгжлийн бас маш том суурь байдаг. Өөрийгөө нээх эцэстэн чинь хүний эрхчлээ байхгүй юу? Мэдлэгийн хүртэл боол болж болдоггүй байхгүй юу? Эгог хэрэгэлж сурна тухайн үед нь орхиж сурах хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Тэгээд ихэвчлэн өнгөрсөнд болсон тэр зүйлдээ харамсаад л байдгаас биш чамд юу авчирсныг нь бодож үзээгүй байдгаа гэж тийм. За тэр үйл явдал болсон учраас л чи илүү хүчтэй, илүү ухаалаг, илүү туршлагатай өнөөдрийн чи болсон шүү дээ. Тийм болохоор чамд тусалсан харамсмаар өнгөрсөнд ч талархаад байх ёстой газар нь л дээ. гэж байна. Тэгэхээр илүү их хүмүүс хүчрэхэг болсон улсууд бол маш их амьдралд их зовлон ирсэн л байдаг. Чингис хаан ч гэсэн тийм агуу улс нь Чингис хаан өөртөө л найдаж исэн байхгүй. Хинч тусалж байгаагүй. Өөрөө тийм хэрсүү болсон. Тэгээд дэлхийг эзэлсэн гол шалтгаан нь бол дэлхийн хүн төрөлхтнийг амар амгаланд нэгэн тэнгэр дор дээвэр дор нэгтгэж амар амгал аз жаргалд хүрэхийн тулд зорж исэн байхгүй. Зорилго нь тэр байсан бай тээ. За тийм тэгээд ер нь бол өнөөдрийн гол яриа бол те нөгөө хүсэл гэдэг зүйлийг ойлгох, хүсэл үгүйг яаж дадуулах юм бэ те. Тэгэхээр хүслийг зогсоохын гол бас том аргуудын бясалгалын нэг нь бол үхэл гэдэг зүйл. Үхэл гэдэг зүйлийг сайн бодно гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр үхэл ирэх үед
өөрийнх нь нөгөө зориод байсан, бүтээх гэдээсэн бүх зүйлээ энэ ертөнцид орхих хэрэгтэй болдог байхгүй. Нөгөө нэг том зүйлүүдийг бүтээсэн бүх юмнуудаа орхидог. Биеэ хүртэл орхих болдог. Бүх үзэгдэл одоо сарнидаг, тий? Бүх үзэгдэл сарних үед бүх хүлээлт зогсдог. Тэгэхээр гэгээр л хөл хоёр бол нэг адилхан нэг зүйл гэж багш нар бас ярьдаг л да. Тэгэхээр үнэмлэхүү танд үхэл ирэх үед үнэмлэхүү гэгээр л ирнэ. Эгоны хувьд үхэл нь бурханлагийн хувьд сэрэлт байхгүй юу? Сэрэлт тий. Тэгэхээр багш нар бол нэг гараараа аврагч байдаг, нэг гараараа үгүй хийгч байдаг л да. Тэр нь юу гэсэн үг вэ? Одоо эгогч нь үгүй хийдэг. Хүний тэр нэг үзэл, баримтлал, хүсэл, тэмүүлэл маш олон хийсвэр зүйлүүдийг чинь бэхжсэн тэр одоо зүйлүүдийг чинь үгүй хийх зүйлийг л багш хийдэг. Тэр нь нөгөө талаараа таны мөн чанарыг чинь цаанаас нь ухаж гаргаж ирж илрүүлж өөрт чинь үзүүлэх гэдэг байгаа байхгүй тий. Тэгэхээр тийм агуу багш нарын дэргэд очиж шавлах тэр агуу шав гэдэг бол маш их эр зоригтой байх хэрэгтэй байдаг. Өөрийгөө хамтдаа ялан дийлж хийсвэр одоо энэ оюун санаагаасаа чөлөөлөгдөх байдаг байхгүй тий. Тийм тэгэхээр бас тийм сайхан багш нараас үг сонсож одоо багштайгаа хурдан тийм гэгэрс их багшаас авшиг авахыг одоо их дотроо ерөөл тавьж хэрэгтэй тийм. Тэгээд одоо энэ дэлхийн ертөнц бас их сайхан болж байна. Сайхан үйл явдлууд бас болох байхаа ирээдүйд бол тий. Одоо тэгээд ер нь бол одоо миний яриад байгаа зүйл бол өнөөдөр бол тийм үгээд яахгүй юу? Мянгантаа одоо ном судраа уншаалаа шүү дээ тий. Гэхдээ ном судрыг уншаал гадаад хэл дээр уншаад байхаас илүү утгыг ойлгож тайлбарлуулж хэрэгжүүлэх нь хамгийн чухал байхгүй юу? Хамгийн чухал юм байна. Мянга уншихаар нэг удаа утгыг ойлгох тий. Мянгантаа утгыг ойлгохоос нэгэн удаа ганц удаа хэрэгжүүлэх нь илүү гэж үг байдаг байхгүй тий. Тэгэхээр ингэж тайлбарлуулад тий тэгээд утгыг ойлгоод тэгээд дараа нь хэрэгжүүлэх нь бол та бүхний бидний аврал юм шүү. Тэгээд эцсийн эцэст энэ бүхэн бол танал хэрэгтэй. Таны амьдралыг л таны амьдралд л чухал хэрэгтэй юм. Тэгээд бурхан багш бол гэгэрэл гэж юу гэхэд ганц үгээр хэлсэн шүү дээ. Эрхчлөө. Тэгэхээр танд бидэнд эрхчлөөг өгөх гээд л байгаа юм. Оюун санааны эрхчлөө одоо оюун санаа буюу тэр сүнсний эрхчлөөг л өгөх гээд байгаа тийм ээ. Маш ад жаргалтайгаар өөртөө эзэн болж тэр торноос нисэж байгаа шувуу мэтэр л одоо энэ ертөнцид бид амьдрах тэр боломжийг одоо өөртөө дадуулах хэрэгтэй л гэсэн үг шүү. За юу тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бол оюун санааны тийм торн сүмс нь маш олон айдас одоо түгшүүр, хүлээлт, хүсэл те ийм олон зүйлд ноёлуулцснаар одоо амьдарч штэ. Тэгэхээр үүний түлхүүр нь бол бясалгал байгаа юм. Тэгээд бясалгал одоо хин нэгэн одоо багшийн туршлагыг сайн сонсох, түүнийг биен дээр хэрэгжүүлэх. Бурхан багш зөвхөн энийг л хэлсэн шүү дээ. Би та нарт өөрийнхөө хүрсэн арга замыг л зааж өгсөн. Харин үүнийг л та бүхэн хэрэгжүүлээрэй. Би бол зам мөр юм. Харин та бүхэн бол энэ миний энэ явсан замаар л яваад миний энэ хүрсэн өндөрлөх түрээрээ л гэж хэлсэн байна. Тий? Бусдаар бол бурхан багш тухайн үедээ гэрт нь очиж ном уншиж хиймрээ сан тавьж байгааг л ахгүй юу. Тэгэхээр юм их сонин шүү. Их үүсвэр нь яг ямар байснаасаа ингээд шал өөр болцсон байдаг тий. Тэгээд бурхан багш өөрөө бас айлдсан байдаг л да. Үзэл ойлголт одоо миний номлол бол хоёр юм а тий. Нялхас тул шашин үзэр банаар тогтсон таллаа гэж. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Үнэмлэхүү үнэндээ миний энэ айлдсан ном сургаал бол ямар нэг үзэл одоо ойлголт биш шүү тий. Ямар нэгэн ийзэмч бас биш ээ. Та нарыг чөлөөлөлт юм байгаа юм шүү. Тэ? Тэгэхээр миний энэ жинхэнэ одоо миний энэ мэдлэг одоо сургаал бол та жинхэнэ утгаар нь хэрэгжүүлсэн үед танд тэр нь үнэн болж очноо. Тэ? Үнэн болж очноо. Тэгэхээр одоо үнийг хэрэгжүүлэх нь чухал шүү. Тэгээ өөртөө эзэн болж гэрэл болоорой гэдэг айлдварыг л айлцсан шүү дээ бурхан багш. Тэгээд бурхан багшаас бас асуусан байгаа юм л да. Та одоо гэгэрэл төрснээр
хэр их олон зүйлийг одоо та олон зүйлтэй болсон бэ гэж асууж байгаа байхгүй. Тэгэхдээ үгүй харин эсрэгээрээ би маш их олон юм алдсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө хүслийн хувьд их ол зомог хэрэгтэй байдаг бол хүсэл үгүй зогссон үед ол зомоггүй болдог байхгүй юу. Хүлээлт зогссон үед нөгөө маш их хүлээгээд нэг тийм ханамж авах гэдэг шүү дээ олон зүйлийг. Тэгэхээр хүлээлт зогссон үед олон зүйлээ алддаг байхгүй сэтгэлийн хувьд. Одоо эго үгүй болно гэсэн үг шүү дээ тий. Тэгээд бурхан багш харин ч би маш олон юм гээсээ алдсан гэж байгаа байхгүй юу. Тэгсэн юугаа алдсан гэсэн чинь би уур, омог, мунхгаа алдсан гэж хэлж байгаа байхгүй. Тэр тийм сэтгэлүүд надад үгүй болсон гэж айлцсан байгаа байхгүй тий. Тийм тэгээд яг энэ хичээл энэ ярьж байгаа энэ хичээл бол одоо миний тодорхой хэмжээний туршлага, өөрийн туршлага, багш нараас сонссон одоо онлын мэдлэг, өөрийн практик ингээ хосолж явж штэ тий. Тэгэхээр таны хувьд бол үнэмлэхүү үнэн байдаг байхгүй юу? Өөрийн чинь хувьд үнэмлэхүү үнэн болно гэдэг нь үүнийг ойлгоод амьдрал дээр хэрэгжүүлээд одоо бол оюун санаанд ч л өгөөд штэ энэ хичээлийг аваад байгаа юм. Тэгэхдээ үнэн таны жинхэнэ мэдлэг одоо энэ бол жинхэнэ мэдлэг биш гэсэн. Яагаад жинхэнэ мэдлэг биш гэхээр энэ миний л мэдлэг байхгүй. Ямар ч агуу гэгэрсэн багшийн мэдлэг бол тэр хүний л практик байдаг байхгүй юу. Тэгэхээр таны үнэмлэхүү туршлага, таны үнэмлэхүү тэр зүйл бол таны мэдлэг байх ёстой. Үнэн. Тэгэхээр ном уншаад одоо хэн нэгний мэдлэгийг авсан нь жинхэнэ мэдлэг биш. Жинхэнэ аврал байдаг байхгүй юу. Тэгэхээр миний хувьд үнэн бол таны хувьд энэ нь худал байдаг. Тэ? Харин таны хувьд хэзээ үнэн болох вэ гэвэл та үүнийг үнэмлэхүүдэд ойлгож өөрө хэрэгжүүлж таньж мэдснээрээ таны мэдлэг болтгоо гэсэн үг. Цайг ууж үзээг хүнд цайны тухай яриад тэр хүн чинь цайг мэдэхгүй шүү дээ үнэмлэхүүд нь. Цай ийм байдаг, тийм амттай байдаг гэх тээ. Гэтэл цай ууж үзсэн хүн л цайг маш тодорхойгоор ярина. Харин тэр хүн цайг ууж үзээгөө цайны тухай ярьсан яриаг ойлгочоод би цай ууж үзсэн мэт ойлгох нь андуурл үстэй. Цайг ууж үзээгүй гэж цай уусан гэж мэдхэн. Гэтэл энэ дээр оюун ухаан яг ийм л зүйлийг үүсгэж идэх байхгүй. Ууж үзсэн юм шигээр оюун ухаан нь тийм байдаг гэл ингээл байдаг. Гэтэл цайг та ууж үзэх нь жинхнээсээ та нөгөө цайны тухай ярьсан ярианаас амсч үзсэн чинь өөр байвал яах юм те? Сэтгэлийн тэр төсөөллөөс бодит амьдрал өөр байдаг л гэсэн үг те. Тэгэхээр өнөөдрийн одоо яг нийгэмд бидний сурах ёстой хамгийн гол зүйлүүд нь энэ баггүй юу? Одоо энэ дорн дахны багш нарын бясалгалын энэ сайхан гайхалтай зүйлүүдийг бид хэрэгжүүлэх тийм энэ чиглэлийн боловсрал тийм ээ ухаарлуудыг одоо сонсох, биелүүл одоо хэрэгжүүлэх тийм одоо цаг үе бас иржээ гэдгийг бүгдээрээ ойлгох нь бол сайхан байна. За нэлээд бас ярьжээ. Тэгээд л одоо яриалах юм бол яриалах бах тийм. Тэгээд одоо энэ ярьсан яриагаа лекц яриагаа бол нэлээд сайн сонсоод тэгээд гэртээ сайхан тайван суужгаад хэд хэдэн тийм чухал бясалгалын тийм ойлгож одоо өөрөө бодож бясалгах тийм хэдэн гоё хичээлүүдийг өгсөн байгаа шүү те. Тэгэхээр тэрийг бодоод сайхан гэртээ бясалгаарай та бүхэн маань. За тэгээд сонсож хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараа уулзлаа түр баяртай.